За артерийн судасны хатуурал гэж яриад байна тийм үү? Өөрөөр хэлбэл бидний судасанд өөхтөөс очиж хуримтлагтаад өрөвсөл үүсээд хатуураад байгаа. Энэ өвчин ямар хүмүүст их үүсдэг вэ гэхээр нас ахих тусам энэ өвчнөр өвдөх эрсдэл нэмэгдчихэд. За хоёрдугаарт чихрийн шижин буюу сахар, за гуравдугаарт даралт ихсдэг, даралтаа ерөөсөө хяндаггүй. За дөрөвдүгээрт тамхи татдаг, маш ихээр байнгын стресстэй байдаг хүмүүс. За жингийн илүүдэл буюу тархалттай, за тэгээ хооллолт болон амьдралын хэм маяг нь маш буруу хүмүүс эдэг штэ. Цуснд байгаа холестерины тэнцвэрт байдалд өөрчлөлт орчихсон. Холестерин ихсэх эмгэгтэй ийм хүмүүс артерийн судасны хатуурал гэдэг өвчнөр өвдөх эрсдэл өндөр хүмүүст ордог шүү. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр миний саяхан хэлсэн зүйлүүдээс танд байдаг бол одооноос эхлээд анхаар гэсэн үг байхгүй юу? За бид нар нас ахих тусам энэ өвчнөр өвдөх эрсдэл нэмэгдэнэ гэдэг нь бид нар нас ахиж байгаа процессыг яаж ч өөрчлөж чадахгүй. Бусд нь бол биднээс шалтгааллах зүйлүүд байгаа үсттэй. Дээрээс нь танаа гэр бүл удамд хэн нэгэн хүн зүрхний шигдээс ч юм уу зүрхний ишми, судасны өвчин, за унтж байгаад орондоо гинт нас орчлаа гэдэг штэ. Иймэрхүү түүхтэй мөн тархины цус харуулт болон тархины шигдээсээр танаа гэр бүл удамд өвдөжсэн хүн байдаг бол таач гэсэн судасныхаа эрүүл мэндэд маш их анхаарах ёстой гэсэн үг. Өөрөөр хэлбэл миний саяхан хэлсэн энэ өвчнийг үүсгэхэд нөлөөлдөг зүйлүүд танд байгаад дээрээс нь танаа гэр бүл удамд тийм өвчнөр өвдөжсэн хүн байх юм бол танд ч гэсэн энэ артерийн судасны хатуурал гэдэг өвчин үүсэд явж байгаа үүсэхгүй учраас шинжилгээ өгж үзээ гэсэн үг. Бид нар энэ даралттай, сахартай, холестерины өөрчлөлттэй тамхиттай байгаа хүмүүсийг ягаад даралтны мэн угаач, холестерино хянаач, сахара хянаач гэж өглөөд байна вэ гэхээр энэ өвчнүүд маань артерийн судасны хатуурал буюу бидний судасанд очиод нөлөөлөд судасыг гэмтээгээд байна гэсэн үг шүү дээ. Үүнтэй холбоотой бид нар тархины цус харуулт, зүрхний шигдээс гэдэг өвчнүүдээр өвдөх эрсдлүүд нэмэгдээд яваад идэг гэсэн үг байхгүй юу?